Зия. Хэдүүлээчтэй энэ удаагийнхан бичлэгээр гизээрээ хэрхэн турах вэ? Хэрхэн турхаж бичлээд би зүгээр тасгалуудын үзүүлэлт заяа. Би өөрөө одоо би чинь бараг 9-10 сал энэ тасгалуудыг би байнгын хийдэг. Би энэ тасгалууд аюул туртай. Уул нь бол of course like there's a lot of different ab exercises. Уусаа зөндөө өөр гидсний тасгалууд байгаа л да. Гэхдээ яг миний энэ хийдэг тасгалууд маань надад айгүй таалагддаг. Надад айгүй дүнгээ хурдан өгдөг юм шиг санагддаг аахгүй юу? Юу юм 10 тасгал би танд төвлөх бах. Тайд маань энэ тасгалыг гэжтэй. Хаттаа 7 өнөгтөө 3-4 удаа хийгээд байвал 27 өнөг гэхэд ер нь бол үр дүн гарч эхлэх байх гэж би найдаж байна. Яа. Тэгээд тайд нь хийгээд үзээрэй. Тайд минь нэхэж надаас авсан шүү. Заавал шүү хийгээрэй заяа. Одоо угаасаа манайхан ихэнх гэртээ байгаа чинь сургууль соёл намарсан эсвэл ажил намарсан байгаа болохоор there's no excuse, you know? There's no excuse, so let's do it. Бичаарай. Нэг хэлэх юм мартчихэж. Энд асуултуудыг би бүгднийг 35 дор хийсэн. Тэгээ 35 дор хийгээд зарим нь болохоор 25 дор хийсэн байж магадгүй юм байна. Зарим нь болохоор арай хүнд болохоор тийм. Тэгээд нэг тасгалаа хийчээ. За нэг 10-15 секунд амраад дараагийн тасгал руугаа орж болно. Эсвэл if you can do it, амрал ахгүйгээр 2 юм уу 3 тасгал хийгээд тэгээд нэг амраад явж болно шүү заяа.
Яа, дасгалын маань штэ 80% дууссан. Одоо ганцхан дасгал үлдсэн заяа. Тэр нь ялангуяа бэлхүүсээр бүр найрынхан болгоё гэсэн охтуудад аюу үрдөнтэй дасгал. Тэгээд ер нь бол монголоор соруулах, энэхэр vacuum монголоор соруулах гэж хэлдэг. Тэгээд тэр маань болохоор энэ дасгал маань болохоор энэ гаднах булчин биш, энэ гизний тоторох булчин гэж чангалж ингэж чангалж өгдөг байхгүй юу? So Герман үстэ ингэж хийнэ. Босоо гараж хийж болно, эсвэл хөвтэйгээрээ суугаа гараж хийж болно. Би тамир суугаар хийж авах гэж үчи. За, амсгаавал тэгээд амсгаа гарахта гизээ татаж шахаж өгнө. Бүр нуруу руугаа шахаж өгнө гэсэн үг. За, том амсгаавал. Я. Би одоо ингэ шахацсан байгаа. Тэгсэн мөртлөө амсгаа гаргасан ч гэсэн одоо яг ингэ шахаж барьчаад амсгаа гаргах гэсэн үг. Тэгвэл энэ дээр ингэ барай. За нэг эхэндээ 10 секунд дараа нь 20 мөнгө 30 секунд болгоод ингэ уцаад явж болно. Гэхдээ ер нь бол ихэнхдээ хамгийн ихэнд хийж байгаа үед бол айгүй хэцүү. So цагаад ингээд нэг заа нэг эхэндээ ядахтаа нэг 5 минут ингээ хийчихэвэл болно шүү заа. За. Тэгэлээ. Цагаад. Бүгэн цагаад ахсан. Тэгээд гэсэн мөртлөө амсгаа амсгалаа. Нэг чангасан хивээрээ байраад дахиад нэг 10-20 секунд. Ингээд хурас ядахдаа 5 удаа хийгээд тэгээ мэдээж заавч ингэ цуугаар хийх албагүй төрөн бий хэлсэн босоод юм уу сүрхтэйгээр хийж болно. Эсвэл зүгээр гадаа эсвэл ажиллаа хийгээд сууж ахтаа ч гэсэн хийж болно. Тийм үү? Гэтэл энэ маань ер нь бол хамгийн үр дүнтэй тухай шүү. Хүнсийг багасгахад доторхын болчин чангаж идэг болохоор. So yeah. Ханаг хүс бастаа. Утчлаа. Зёо. Таслайтно. Зэрмсэн таалагдсан гэж найдаа. Тэгээ та хэд манд тасгал амирчсэн тасалтгүйгээр ядахтаа 7 өнөгтөө 3-аас 4 удаа хийгээд аваарай. Тэгжээч 2-7 өнөгтөө үр дүнгээ харна. So yes, тэгтээ өдөр болгон бүр хийгээд ажиллахгүй штэ. Өдөр болгон биш тэ. Like I say 7 өнөгтөө 3-аас 4 удаа. Тэгээд эсвэл 2 өдөр хийгээд 1 өдөр амраад, тэгээ 2 өдөр хийгээд 1 өдөр амраад явж болно шүү заа. So yes. Энэ удаагийн бичлэг маань таалагдсан гэж найдаа, хэрэгтэй байх бах гэж найдаа. Тэгээд мэдээж таалагдсан бол subscribe and like хийдүүлээ. Удахгүй 40 мянган subscribe-тэй болохын төлөө заяа.